Бид нар одоо Чингэлтэйн талбайд ирсэн байна. Тэгээд хоёр тэтэйгээ гоё буу халъя гэж бодлоо. За, сайн уу, Ингүнээ? Сайн. За, манай влог үзэгчдэд хандаад гоё үг хэлээч, влогоо сайн үзээрэй гээд. Влогоо сайн үзээрэй. Чи манай влогийг үздэг билүү? Үздэг. Аа, тийм үү. Гармаа илүү гоё байна уу? Халиунаа илүү гоё байна уу? Аминга. Аймар асуудлыг айгүй тийм хөөрхөн бултуулж байгаа. За, сайн уу? Сайн уу? Сайн сайн. Аа, за, сонин сайхан юу байна? Сайн сайн. <laughs> За, та одоо энэ хавьд юу хийж яваа? Сайхан тоглож байна уу? Сайхан жаач. Аа, за. За, тэгвэл би чамаас нэг асуулт асууя, чи шууд хариулаарай заа юу. За. За, аавтай хайртай юу, ээжтэй хайртай юу? Эч амга Адам. Аа, чи дүүдээ хайртай бол дүүдээ ч гэсэн дүүгээ ч гэсэн үнсэж. За, Монголд байх хугацаанд охин бид хоёрт Менжүүхэ гэдэг хөөрхөн одоо хөхүүл ээжүүдийн болон жирэмсэн ээжүүдийн гоё хувцсыг үйлдвэрлэдэг брэнд байдаг юм байна. Тэр брэндээс бид хоёрт гоё бэлэг явуулсан. Тэгээд би яг одоо гоё хослоо өмссөн байна. Бас нэг гоё хөхүүл подволк өмсөж явуулсан. Тэр гоё стори дэнэ гэж бодож байна. За, тэгээ энэ хүү одоо миний өмссөн байгаа энэ хослолын давуу тал нь яг энэ урд талдаа ингээл байгаа. Охиноо ингээл сайхан тоглож ирчээл ингээл шууд хөхүүлэл хөхүүлэл явчих юм байна. Тэгээ яг одоо охиноо Хоёрын цааш. Аав ирсэн үү? Би яагаад дугуй унаа. Сэтгэгдэл бол сайхан байна. Гэхдээ 80% тай. Дээшээ өгсөх аймар хэцүү байна. Одоо удахгүй очиж 100 болно доо тий. Харин дээшээ гарч ил гоё мэдэрч ил гоё санагдах бол одоохондоо яг өнөөдөр нэлээ халуун. 7 дугаар ангид нэг удаа ирсэн тий. Тийм, 7 дугаар ангидаа л нэг удаа ирж ирсэн шүү дээ. Одоо тэгсэн чинь гоё болчихжээ. Одоо тийшээ нэг гарч хурдан үзмээр байна. Гэтэ охинтойгоо ойрхноо болохоор мацхад хэцүү. Харин мацж байгаа болохоор тийм, миний охин хөл нүцгэн мүцгэн маагаад байгаа шүү дээ. За, баярлалаа. За, сайн яваарай. За, баярлалаа. Бүгд ингээ аглан бүтээлийн хийд рүү мацаж явнаа. Бүгдээрээ Артал мартлыг хараач дээ энэ ч яа хийд байгаа юм бэ? Манай Амжилт манайхан дээшээ өгсөх үйлд чинь. Амжилт. За, ийшээгээ. Эхний. Аа, манай Эрмөнхэ. За, ийшээгээ дээшээ охин би тэр авирлаа. Байгаль нь бүр ямар гоё юм бэ хөө. За, үдцэн үү? Тэгээ. Занданшуулсан шарил гэнэ. Занданшуулсан шарил гэж байна. Цээж хоёр энэ дээшээгээ мацах чинь. Энэ нэмээ өстө мундаг юм аа. Манай ээж л ингээ гарч явах та. Тэ. Ээж бол ёстой гарна шүү. За, эмээ минь болгоомжтой гараарэ. Харин боломжтойгоор ийш орохоор юм байна шүү. Хээ. За, ээж охиор ямар ч дээр гараад ирлээ. Үу чи. Өмнө ирж байсан ч гэсэндээ ерөөсөн анзаардаггүй, жоохон байсан болохоор анзаардаггүй юм биш тий. Тэгээд гараад ирлээ, ямар ч охин тас юу л яваад байна даа гэж бодож шүү, бурхан минь. Гэтэ яг энэ бас сайхан байгалийн тогтцтой гоё газар. Тэгээ охиноо бас энээр мэдрүүлээд алхаж байгаадаа баяртай байна. За, бид хоёр нь маш өндөр замыг туулсан эцэст гоё бурхан дээр ирлээ одоо. Залбирнаа энэ бурхандаа. За, бөөндөө залбиръя. Миний охин нам унтчих. Залбирчлаа. Охин маань нам сайхан унтаж байна. Зам бол ёстой нэлээ аймар идэх юм биш үү энд. Болгоомжтой байхгүй бол бас хэцүү маань. Тэгэд 80 болон бараг 80 гарсан, 70 гарсан хүмүүс энд сайхан явж штэ. Тэгэхээр залуу хүмүүс бол бас асуудалгүй юм байна. Хүүхэдтэй бол бас хэцүү юм байна шүү. За, ийм гоё. Миний охин энд нам Таны зам Амаа ангастай унтсаа. Одоо дахиад ганц. За бид нар яван явсаар нэг газар буудал түр амрахаар шийдлээ. За, Ингүүнээ сэтгэл хэр вэ? Гоё. За, зам нь ямар байна энд? Муухай. Тийм үү. Ийм гоё газар чинь ингээ өөрийнхөө гоо сайхныг үзүүлэхийн тулд ийм байдаг байхгүй юу? Зам нь ийм байдаг байхгүй юу? За яа. Тийм үү, шат нь гоё биш. Тэгээ шат нь гоё юм. Тэгээ ингээ хойшоогоо хардаа байгаль нь гоё юм уу? Гоё. Янз юм байна уу? Нүдэн сэргэж гин үү? Сэтгэл чинь баясаж гин үү? Баясаж. Аа за. За, Эрмүкэ, чиний сэтгэл баясаж гин үү? Тийм. Чи баярлж гин үү энд ирэсэндээ? Тийм. Аа? Тийм. Аа за. Миний ар талыг харж байгаа бах. Аглагын идийн хамгийн гоё гоо үзэсгэлэн бас энэ ар талдаа бас байна. Тэгээд энэ сайхан хадан дээр ингээ айгүй гоё сийсэн бурхдууд, амьтдууд гээд зөндөө олон юм бас харлаа. Өмнө нь ингээд яг хөө бүр хүүхэд байхдаа ирж байсан ч гэсэндээ юмыг бол детальчилж хараагүй мэн. Тэгээ том болсон хойноо ирэхээр бас юмны утга учир угийг бас сайн ойлгож харддаг юм байна. Тэгээ цаг агаар бас гоё халуун. За, миний хүүхдүүд унваа ирмөкэ энгүүний доош явчих байна. За, тэгээд агаагийнхаа гэр бүлдээ ирлээ. Аглагын эд авчирч гоё газар үзүүлсэн агаагийнхаа гэр бүлд баярлалаа. Эрмөкэ энгүүнээ баярлалаа. Баярлалаа. Зүгээрээ. Анин та хоёрт японоор баярлалаа гэдгийг юу ч зааж өглөө. Агато. За, чи хэлээрэй. Агато. Оо, тий. Одоо бүгдээрээ тийшээ камер руугаа харж байгаад 1 23 аригато гэж. За. 1 23. Аригато. Аригато. За, энэс илүү гоё зураг дарах юу вэ? Яваарай. За, яваарай яваарай яваарай. Нөгөө хятадын бичлэг шиг юм. За. За. Тайван. Гүнзгий хасаа. За. Тайван хасаа. За, за би ихтэй боо. За. Чамайг өөртөө би. Нэг. Сүнстэй биш ээ чи. За, амжилт амжилт амжилт. Иргэдийн антик шувууны аман өвд тийм ээ. Тэднээсээ дундаа амаар гараад ирсэн. Энэ харин чиний микний юу гэж үзсэн. Аавынх нь. За бид нар ингээ явж байна. Үнэхээр ингээ манай дүү бол одоо хүүхдтэйгээ ингээд ачаа бараагаа сайхан бид нар аваад. За их хөөрхөн царайтай гарсан. Одоо ингээд сэсээгээд улаагаад очлоо. Аминго. Баяртай. За, буу миний охин. Одоо миний охин унтах гэж байгаа хаа. Мундаг байлаа миний охин. Одоо энэ доошоогоо явна даа. Тэр тэнд байсан газар руу гарсан шүү дээ бид хэд. Одоо ингээл доошоо сайхан 50 алхаад болгоомжтой буучихад л аяллын маань ингээд төгсгөл үргэлжилж байна. Би. Хийд эцсийн зогсоол дээрээ ирлээ. Зөндөө урт зам тууллаа. Сэтгэл ямар байна? За, сэтгэл үнэхээр гоё байна. Анх удаа ирж үзлээ. Ирж үзээгүй хүн байвал бас ирж үзээрэй гэж уриалъя. Аха. Янз. За, тэр зам бол нэлээ хэцүү байлаа шүү дээ, тий. Тий, хэцүү хэцүү. Зам ёстой хэцүү байсан. Гэхдээ Халиукаг үнэндээ биширлээ. Огноо тэврээл аймар хэцүү хэцүү замаар ёстой маш мундаг явсан. Тийм болохоор Халиукада баяр хүргэе. Баяр хүргэе гэнэ. Тэг гоё юм. За, юу нь хамгийн аймар эвгүй байсан бэ? Зам нь. Аха. Чи бүр ингээ аймар өндөр газар гарсан шүү дээ. Чамайг бүр хэд дахин нугалахаар ийм өндөр газар гарсан шүү дээ. Энд өөрөөрөө бахархаж чинь үү? Бахарч. Аха. Гоё үг хэлж. Ээж аавдаа хайртай шүү. Баярлалаа. За хай. Сайн уу? За, маска тэр авчих нэг юм. Сайн уу, Ермөкэ? За, юу хийж байгаа нэг юм дөө? Бүгдээрээ. Жоохон нэг юм хийх. Цэцэрлэгийнхаа шинжилгээг өгөх цэцэрлэгтээ орох гэж байгаа юм тий? Тэ. Мундаг өгнө гэсэн тийм ээ? Гараа өвдөхгүй шүү дээ. Тэ. Гэхдээ эгчээр бас тэгдэг байсан шүү дээ. Ингүүнаас өгдөг байсан тий? Тий. Тэгэхдээ өвдөхгүй байсан. Эрмүүкэ бид хэд бүр нэг шууд нойрноосоо сэрцгээгээр гарч ирсэн хүмүүс байна та. Тий, Эрмүүкэ. Чи ээждээ хайртай билүү? Аавдаа хайртай тий? За. Амжилт хүсье. Үнсэ. Намайг үнсээрэй. Намайг үнсээч. Манай Ингүүнээ бид хоёр дүүгээ цэцэрлэгт нь шинжилгээг нь өгөхгүй явж байна. Тэ? Агаа нэмэр завгүй болсон. Охиноо багийнаад үлдээсэн. Тэгээ явж байна. Гадаа гоё юм. Тэгээд хариулахдаа аймар уйлаагүй те Эрмүүкэ. Чи аймар мундаг байсан те. Одоо лайк гэж. Лайк. Тийш лайк. Над руу лайк хий. Эрмүүкэ өстө уйлаагүй. Одоо Эрмүүкэ гоё юм аа. Юу авах Эрмүүкэ? Машина ээ заавар авах тийзээ. Гоё машин авах. Одоо алигараа гоё амттай юм авах уу? За амттай юу авах уу? Энд харах уу? Би явмаар байна. Яах гээд миний охиныг юм аваад идэв. Туу аваад яваа. Тэгэхээр та хоёрыг ийм авах гэж бодлоо. Энэ буудал яг нэмгээс сая дүүгээ ээж юм. Яг өмсөөс юм яг үгүй. Энэ ийм алхад Монгол хүмүүс гэдэг. За энэ ямар хөөрхөн юм бэ? Тэгсэн чинь том юм байна. Яг цан цан гэж бодож шүү дээ. Та нар чи угаасаа миний охиныг том л гэж бодож байгаа шүү дээ. Урангоо чи надад нэг өмд өгсөн шүү дээ. Ингүүний таарч байлаа. Ингүүний бүр ингүүний том 6 дахь ангид орох, 1 дахь ангид орох. 120 см өндөртэй. Би бүр эхлээд тэгээд дуугаа асуухгүй. Тэгээ дараа нь ингээд охиндоо өмсүүлээ да гэсэн чинь. Энэ ямар хөөрхөн энэ самсч өстой. Энэ хөөрхөн аа. Энэ ингээ өмдтэй юм. Сая Урангоо энэс Оо бүр хосоо юм уу? Нэ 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 яг нэг ой гараал өмсчих юм шүү дээ. Энийг бол юуг нь том гэж бодоод. Материал нь яг бол бага гэсэн юм шүү дээ. Нөгөө нэг Энийг чинь дөрөв Энийг би аяга гэж хэлэхээр нөгөө нэг юм наалддаг аяга маяг биш үү? Тийм бодсон байсан. Тэгээ харсан чинь надад надад чи амингоо ингээ үүрээ ууч байна. Тэр нэрээ яаж байгаа юм бэ? Хэдтэй үүрэх энийг одоо миний охин энийг олж яваад уугаарай. За за баярлалаа. Миний мөн охин ч ёстой юмтай боллоо доо. За ингээд манай хүүхд харагч нар байна. Солонгосоос ирлээ. Хүүхд харах гэж. Энэ одоо Яармагаас ирлээ. Ингээ өнөөдөр бол би жаргалтай байна. Энийг үү? Энийг авахгүй. Энийг авахгүй. Бас энэ. Нэг сайхан штэ тий. Чи одоо ямар хүч хүчтэй юм бэ? Тэр хайч гэж байгаа надаа. Миний анагаа түлхэд явна гинэ. Надад суухан бо. Наминга дээр. Энэ нөгөө нь салфетик авах гэдэг шүү. За бэж да. Тийм зэрэг хоргоод Манай хоёр хүүхэд сайн харж байна. Царай муутай болохоор царайг нь голоод байгаа юм уу? Ээ. Энэ царайг л голсон биз дээ. Тийм. Тийм. За ингэхээр идэхгүй маа. За за. За. Ингээд юм. Ая сонсоод ингэж бүжигдэнэ гинэ. Аймар харж марц. Энэ шил биш нөхөө нараа нөгөө нэг саяны хардаг шилний хүүхдийнх нь шүү дээ. Nice. Энэ өөрөө энэ миний харж шүү дээ. Pink гэж чи бас. Pink pink. Тийм ээ. Энэ одоо гүнж үү? Зузаан олон зузаан юм. Энэ нэг одоо яа гэж юм. Хүүхдийн юм бол цөм бүр. Энэ одоо юу вэ? Энэ гэхдээ миний бүр таарах юм биш. 90 гэж ш. Жам 5 таарах юм шүү. Орж үздэг юм бэл. Хүүхдийн Энэ айгу гоё газар. Манай хоёр bubble tea ууя гэж юм захиалга өгөх гэж юм. Ээж охин хоёр. Энд. Миний охин нам унтсан байна. Crazy гарахгүй. I got money, you got money. Ooh, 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 ooh. Give me my money. Give me my money. Аа, Монгол хэлээ тэгэж. Give me my money. Ooh. Хэлээч. Give me my money. Анаа тэгэж гэдэхгүй шүү. Анаа тэг хийх гэдэг шүү. Oh my God. Үнэхээр аимшигтай түгжирч байна. Саяныхаа үгийг хэлтий. Саяныхаа үгийг дахиад хэлтий. Бурхан минь түгжирсээ бэлчил. Тийм. Гуйж штэ. Бид нарыг түгжрэлгүй явуулч л та гэж. Нэг газараа 2 цаг түгжирнэ гэж юу байдаг юм бэ? Бараг 100 м газар 2 цаг түгжирлээ штэ. Харимаар байна штэ. Тийм. Хүмүүсээс Бас өлсөөд штэ. Өлсөөд байна штэ. Бас хүмүүс ингэж аргаа явж штэ. Ингээ яаж аргаа. Бусад хүмүүс ингэ жаргаад алхаа явж штэ. Тэгээд бусад хүмүүс ингэж түгжрэлгүй аймар сайхан явж штэ. Харин одоо яах вэ? Шууд явчих уу? Ай. Яаж явах вэ? Ай. Ай ай. Ай тэг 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 бид нарыг очсон тий. Хагаасаа. Эсвэл машины газар тавь зогсоолоо тавьчих. Тэгээ алгаа. Танай гэр чинь аймар хол шүү дээ. Одоо ойрхон штэ одоо. Одоо хол шүү дээ. Ягаа хол ингэж. Алхаж явбал хол шүү дээ. Oh my God. Шүү. Манай багш байна. Бүр бид хоёрт уулзъя гэсээр байгаа таарч ирлээ шүү. Уулзъя, хайртай уулзъя. Энэ одоо энэ би чинь яг нөгөө мөнгө шиг мөнгө яваарай гэж. Та өөрөө ирсэн юм багш аа. Тийм, өөрөө ирсэн. За. Аймар хөөрхөн юм бэ. За гоёор заяа. Баярлалаа. Харин ээжд нь юм аяж амжсан. Зүгээрээ багш аа. Тийм. Хайртай уулзгуудаа би байгаа байсан гэл. Нөгөө чамайг 3 дугаар ангид байхад нөгөө дарга хийж байгаа чинь. Ааха. Манай би нөгөө жоохон хүүхд харж байсан шүү дээ. Тэгээд нөгөө ерөөсөө сургууль мургууль хэлээгүй. Тэгээд нөгөө хүүхдээ унтуулчаад ирдэг. Тэгээд хожигдож можигдож ирэхээр манай ангийнхан нам байжсан бараг намайг орж тэр яриад байдаг шүү дээ. Тэгээд тэр охин чинь одоо 9 дугаар анги шүү дээ. Аа, тийм үү. Манай дархны охин байхгүй. Өө, та болсон. Тэгээд би хүүхдүүдтэй манай Халиуна аймар мундаг, манай нөгөө Халиуна гэ. <laughs> За баярлалаа багшаа, хайртай шүү. Дараа нь ирнэ. Охин том болохоор тухтаа ирнэ бүр зорж ирчихнэ. Нүрээ зэнтэй нуудаг байсан чи одоо бүр ил болоонд гардаг болсон уу? Тийм. Од болсон шүү дээ манай охин. Үгүй энийг. За одоо эмээн нар нь хүүхдүүдэд оролцоод. Сайн сууж байгаарай. Сайн сууж байгаарай, удахгүй уулзъя. Удахгүй нартай өдөр гоё уулзнаа гэж. Манай багина, бабу, найз нь гээл бүгд л ирлээ. Цонхонд ороод яваас. За. Эргэн ороод газ нүрчээ. Бай бай бай. Том охин болоод ирээ. Оо та хэдийн баярлаг гэмээр байгаа юм. За охин бид хоёр ингээд ороод ирсэн байна. Одоохондоо хараахан энэ Токио Нарита их онгоц руугаа хүлээж авах шиг байна. Тэгээ охин бид хоёр энийг өөр жоохон нэг цагийн өмнө ороод ирсэн болохоор жоохон эрт ороод ирсэн болохоор жоохон энэгээр яваад тэгээ сүүлийн байвал автаа. Одоо аав нь баярлж байгаа өмнөхөн. Ната. За за. За ингээ Мятын онгоцнууд маань байна. Ээж охин хоёр бас байх зүгээр байхгүй нэг чихэр шоколад шоколад бас авчлаа. За одоо сууна. Би тэр эрт ороод ирсэн болохоор юу байлаа. Ингээ хүлээгээд ээж байна. Онгоц маань одоохондоо ирээгүй юм шиг байна уу? Ирсэн болов уу гэсэн. Ээж хоёр галер гараад ирсэн. Одоо онгоц руугаа орлоо. Тийм чи тоош нэглэрүүл илүү дээ. Ийм том ачаатай. Охины доороос дахиад нэг байгаа. За тэгээ хурдан аав дээр очъё даа. Ээж хоёр суусан, ээж хоёр суусан шүү юм байна. Биш. Аа, ийм том. Ээж охин хоёр арай хийж буулаа. Нэг хүн туслалаа. Миний хай. Фан тавтай морил. Э? Тавтай морил. Нөгөө бороонаас болоод энд бороонаас болоод нэлээн удаан түгжирлээ. За тэгээд хайртайгаа уулзъя та. Танда миний охин шайн үүгээрээ. За тэгээ ачаагаа авъя. Ачаагаа авъя. Тэгэл ачаагаа очиж дараал байх юм бол асуудалгүй л дээ. Үх аймар халуун байна шүү. Хальт нэг хэсэг газар очиход л халуун байна. Дотроо кондишнтэй болохоор бас гайгүй. Сүнс яатсан бэ нөхөр өдөртөг уулзах гэж. За бай. Йоо энэ ачаагаас өөрөө өөрөө чиж ингэж тавилаа хүү. Нэг эмэгтэй хүн гуйж бас хоёулаа хамжилчлаа шүү дээ. Энэ бүр 32 хил ярьж. Окей. Би тэр нараа энэ 32 хилийн хоёр ачаа өргөж тавилаа. Энэ ард байгаа хоёр хүн туслаач тэгээ гэдг юм байна. Ээж нь энэ эргэн тойронд монгол хүн байдгүй. За тэгээ одоо энэ 10 хилийн ачааг өргөөд. За миний Хай. За аав нь ийм хөөрхөн цэцэгтэй тослоо. За шүү манай хоёр сайн яваад ирлээ. Аюулгүй яваад ирлээ. Йоо, гэтээ хүмүүс бүр туслахгүй заа юу. Харин тийм манай хоёр бүр ачааг нь өргүүлүүлсэн байх. Ямар Тэр хүнд ачааг ямар сонин болчихсон юм. Би бүр үнэхээр дийлэхгүй тэр цаад цагаан устай ах чинь Монгол хүн заяа цуг онгоцон ирчээ надад туслах юм байх даа гэдэг ингээ өөртөө зориулаад дааш цаас өөрөө хэлэхэд яах вэ? Наан зогссон бол хэлнэ л дээ цаана зогсоод байхгүй. Чи өөрөө хүн өөрөө жоохон хэлээд гуйж Үгүй харин ард тэр нь хоёр мянган хүн байхаа тэгээ гуйсан чинь ерөнхий зүгээр нэрийг харснаа аа зүгээр гэсэн яваад. За. Хоёр ямартай ч амжилттайгаар ирлээ. Тэгээд одоо энд дээшээ гараад нэг жоохон юм идчихээд хурдны замаар гэр лүүгээ хурдан харъя ядарч байна. Тэгээд аялал бол аялал ч гэжтэй тэр юу бол нислэг бол дажгүй сайхан явлаа. Гэхдээ жоохон зам зур жоохон сандаргасан юм бол байгаа. Гэхдээ сайн жолооч нарын буянд бас гайгүй яваад ирлээ.